Та subscribe дарж сувгаа захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Таны сонсох сувг өгүүлж байна. Оролонгууд зохиолч Барон Олшиври. Зураг дугаар хэсэг. Бүдгэр гэрэлд арайхи нэгтлэн харвал өнөө ламтан шалан дээр хөл гараа тэрэлгэн дээш харан хэвтэж цээжиг нь орны цагаан даабуугаар хучсан байх шиг харагдлаа. Миний харц өөрийн ирэхгүй авсан дээр тусаж би бүр хөшөж орхов. Авс хоосон байх энэ. Үнтэй тансаг бүтээлгэн суурин шатны гишгүүр дээр хэвтэж байлаа. Би нэг бол зүүдэлж байх шиг байна. Нэг бол лааны сүмгэр гэрэлд буруу хараад байна гэж бодоод нүдэ гараараа нухалж үзвэ. Яагаад ч нэмэргүй. Авс хоосон байна. Гарцаагүй хоосон байна. Би учир зүггүй баярлан дуган руу гадна тавцсангаас буудаг нарийнхан шатаар ухаан зулаггүй ухас хийлээ. Үе мөч нь хөшөөгүй байсан нь ч тохиолдлын хэрэг биш байжээ. Унтаж байсан байна. Өгшрөх өвчнөр өвдөд унтаж байж гих маягийн юмс зурс зурс бодогдож байна. Бурхны аврал. Бурхны аврал. Тас харанхуйд би шатаар дуган руу гүйж биш бүр нисэн ороод авс руу ухас хийм очлоо. Ээ бурхан минь, энэ чинь юу болох нь вэ? Талигаач хоёр гараа цээжиндээ зөрүүлж нүд нь анастай өнөөл янзаараа хэвтэж байна. Миний өнөөрөө миний дэрнийх нь хажууд жаахан хилтгийдүү тавьсан сарнач яг хэвээр байна. Дахиад л нүдэ нухалж сэрхий хичээлээ. Авсыг тоорч үзв. Мөнөх санавартан дөрвөн мөчөө тэрэлгээд толгоогоо гдийлгэн хэвтэж байна. Нөгөө цагаан даавуухай аччих нь вэ? Алга болчих нь гэж баймааргүй дээ гэсэн бодол зурс хийлээ. Хоёр нүдэндээ итгэж ядан чамархан содос лугшаад ирлээ. Үгүй ээ. Хашаа руу гардаг хаалгыг тогшиж байна шүт. Юу ч бодох сөхөөгүй явж очиод түгжээг мултлан хаалгыг онгойлговол шөнийн манаач хоёр ажилчны хамт орж ирв. Шөнийн цэнгэг агаар сэвшин орж ирэхэд миний сэтгэлч ово ууж ирлээ. Юу болов э химээ намайг асуухад оо эмч та байсан юм уу гэж хэлээд манаач сэтгэл нь амарсан бололтой санаа алдаж би бүр айчихлаа. Хашаан дотор эргэж тойрч явтал дугны цонхны цаана хүн хөдлөд байх шиг байсан юм. Хулгайч ороод ирчихжил гэж бодлоош. Бурхан минь, юу болохыг би яаж мэдэх билээ? Хатан ахатанд зүйлдтэй байгаа очир алмазыг 100 мянган кроны үнэтэй гэж хүмүүс ярилцах юм билээ. Хаалганд нь дөхөж очиод чагансан чинь дотор нь юм түжигнэж гүн айхалж яолотж байх шиг. Би ганцаар орох гэснээ айгаад энэ залуусыг дуудсан юм гэж манаач хэлв. Та нар яг цагаа олж ирлээ. Санвартны бий таарухан байх шиг байна. Түүнийг салхинд гарга гэж би тушаавал ажилчдын нэг нь өнөө ламбугааг өргөх зуура. Иш, ном уншихч гэж энүүгээр нэг арц өгөөснаас хэтрээгүй шивдээ. Утаанд нь бүр толгой эргчлээ. Үгүй ээ, энэ өвгөн чинь ямар хүнд юм бэ гэлээ. Энэ үед ламбугаан ганцунаас архны хоосон шил унаж шалаар өнхөрөхөд залуус энэлдэв. Ламтунгаа хэрэ мэдэхгүй гударчээ. Даанч орилж яолоод байсан юм. Айж орхов шүү би. Гэж манай чүвгэн 77 үг дэлгэлээ. Санвартныг дамжилан өргөж хашаанд гаргаад вандан сандал дээр тавьж ухаан оруулах гэж хэсэг оролтвол тэр даруйда шууд ухаан орсонгүй. Битүү байшингийн бөхчим агаарута сархад нийлээд махлаг тарган ламд сүрхийн нөл болсон аж. Эцэст нь тэрээр нүдэнэж ийш тийш ихэд гөлөгнөн харлаа. Би түүнд аяг хатуу дарс өгөхийг тушаа. Тэр дарсыг шуналтай наргагүй уугаад хоолоо нь хэржигнэн. Сүнс нь тайвширахгүй байна. Тайвширахгүй байна гэж шивнэв.
өөр манхай цайж тосгоны сүмийн хонхо өглөөний мөргөлд дуудан хангинаж эхэллээ. Би болсон явдлыг бүгдийг сайдар тунгаан бодох гэж өрөө рүүгээ явсан боловч орон дээрээ хевтвөө үгүй юу бүх гих чинь унтаад өгч. Өдөр хэвээ нэг өнгөрлөө. Лам гуан би бүр тэнхрээд талигаа чин сүнс тайвширхад хэцүү байгаа учраас урд хасаа хоёр дахин их арх өг гэж нэгчээ. Өнөө санвартанд нэрв хүүхэн Пепе том домб дүүрэн арх өгхийг би хараад тоглоом болох. Пепе минь дээ. Манай лантан архиндаа түлэгдээд үхчихвэл нүглэн чам дээр л буух байх та гэвэл юу гэж дээ эмчээ. Эднэр тэр хід дээч үүнээс дутахгүй л уудаг байлгүй. Арх уусаар байгаад бүр өөхөлж орхисныг нь харахгүй юу гэж Пепа хариулв. Шөнө нь би байн байн сэрсэн ч босхийг хүссэнгүй. Өглөө эрт өрөөний юм хаалгыг байж ядан балбахыг би сонслоо. Бас л золгүй явдал болж дээ гэсэн бодол харван орж ирв. Төрхөн хувцлаад хаалгаа онгойлговоло. Нүур царай нь хачин болчихсон Пепа зогсож байна. Эмчээ, эмчээ лантан. Лантан үхчихэж гэж ээрч мууран хилээд тэр хүүхэн сандал дээр унаад өглөө. Яарсаар очивоо. Өчигдрийн нөгөө вандан сандал дээр ламыг тавьжээ. Тэр аль хэдийн үхсэн байла. Нүдэн бүлтийн томорч нүүрэнд нь үхтлээ айсан шинж тодорсон харагдана. Зарц ажилчид түүнийг тойрон шавжээ. Ламтныг үхсэн байхад нь хаана? Хэн олж олсон бэ? Гэж би асуув. Өрөөний үйлчлэгч залуу урагш гарч ирээд ноён гүнтэн хатан авхаатны шарлын дэргэд шин лааса гэж тушаасны дагуу намайг дуганд орж ирэхэд ламтан гарах хаалганы дэргэд хэвтэж байсан. Амин тэмцээд гарах гэж зүтгэж илдээ хэмээн тал талаас хэллээ. Тэгснээс зайлахгүй дуганыг тэр чигээр нь нэвт мүлгсөөр хаалганы дэргэд ирсэн байна билээ. Гартаа хоёр ширхэг ягаан одуул цэцэг атгажээ. Манай залуу сүчигдэр тосгоноос сагс дүүрэн ягаан одуул цэцэг авчирч авсны суурийг хучсан юм. Хөөрхи амтан унахтаа авсны суурнаас зуурч авхад гартан цэцэг таарчилж. Талигаа жахатныг түлхээд унахчихаагүй ин Лиама гих мэдчлэн тэд ам уралдуулан ярцгааж байв. Тэгтэл миний толгой дотор ямар нэг юм шуугиж намайг анх удаа учир битүүлэг айдас эзэмдэн авлаа. Санварт нэгэнд үхсэн байсан тул энэ үхэндэ гэж хэлэхэд надад хийх юм байсангүй. Гэлэч гэсэн би үхтлийг өрөөнд оруулж хувцсыг нь тайлахыг тушаалаа. Би юуны өмнө хүзүүг нь үзвэл баг шаархан цусан толд мэт жижиг шарх байхыг төвөггүй хэн боллоо. Тэр үед л анх удаа энэ шархнууд учир битүүлэг үхэлтэй холбоотой юм биз гэсэн таамаглал зурсхийн орж ирсэн юм аа. Тэр мөчийг хүртэл би тэдгээр шарханд нэг их ач холбогдол өгч анхаарч үздэггүй байлаа л да. Харин одоо бол өөр хэрэг. Шархан том биш боловч цусны судсанд хүрсэн гүнзгий шарх байна. Хэн хэрхэн юугаар ингэж шархт болсон юм бол энэ талаар одоохондоо дуугүй байхаар шийдлээ. Санвартныг оруулж гүнгийн ахаантныг буухан руу оруулж тавилаа. Оршуулгын ажлыг илүү сүртэй болгохын тулд жижиг шатар шууд бунхан руу буулгахын оронд хашаан дотор дараа нь цэцэрлэгээр тойруулан авч явлаа. Оршуулгын ястал болсон тэр өдөрч гэсэн хадагтай үе мөч нь уян хатан хэвээр. Газар уруул нь харин ч бүр яг гарсан байлаа. Харин тэр нь дугны олон өнгийн шилтэй цонх эсвэл нарны хурц гэрлээс болж тэгж харагдсан уу бүү мэд. Оршуулах ясталд олон хүн ирж дараа нь ёсыг даган хүмүүсийг дайлж цайллаа. Зарц нар хатан ахатны хойчийн буйны төлөө хундаг өргөцгөж байх үед өнөө Америк өвгөнд дургуйцсан шуугилдэж эхлэв. Тэр өвгөн ахатантай салах ёс хийхээр огт ирээгүй. Өглөө талигачиг хөдөөлүүлэхэд ч харагдаагүй. Харин ч бүр мөнөөх Америк өвгний суудаг сан манааны байрны хаалга цонхыг дангантал түгжсэн байсныг олон хүн анзаарчээ. Арх дарсанд халамдсан хүмүүс ихлэд өвгнийг муулж байснаа эцэст нь занаж зүхлээ. Цөсөнд хөөрсөн хүмүүс өвгнийг шуудхан зодож занчхар шийдэл. Олныг оройлон дуудсан хүмүүс нь орилж хашгиран хүмүүсийг дагуулсаар цэцэрлэгт байдаг манааны байр руу явцгаав.
Америк өвгөн ердийнхөөрөө шатны хашлах дээр сууж байсан бөгөөд цугласан олон харааж зөвхөн өвгнийг бүчин авлаа. Өвгний хоёр нүд хорсолтой гэгч нь гялалзаад уулгалан дайрсан олныг ухаарч амжихаас өмнө болсон харааж манааны байранд ороод хаалгыг нь тас гэтэл хав. Аа чимо Америк дух яан гинэ гэж залуу агт чин гэнэри хаш харлаа. Тэгэд герман довжон дээр үсрэн гарч хаалгыг нь цөм үшиглэж орхив. Хүмүүс манааны байр руу гүйлдэн орголоо. Тэнд хинч байсангүй. Угаас ор ширээ хоёр сандлаас өөр хогшилгүй ганцхан өрөө байранд ирж зөхөд байх газарч байсангүй. Хийс үг байж химээ герман айс маягтай ийш тийш харан байж гэлв. Бүгд айж эвгүйцэн манааны байрнаас бушуухан холдохын төвс болцгож цөмөрч унсан хаалгыг байранд нь буцааж тавиад цэцэрлэгээс чимээгүйхэн овч цовсаар гарцгаалаа. Зарц ажилчдын байрандаа эргэж ирээд дахин шоуглдож эхлэв. Өвгөн хаашаа алга болсон байж болох тухай хэлэлцэж тал талаас дүмэн янзын таамаг дэвшүүлв. Манааны байранд хүн суудаг шинж огт байгаагүйг олон хүн анзаарчээ. Сандал ширээ нь хуруу зузаан тоос шороонд дарагдаж орон дээр нь хүн унтдаг шинж юр байсангүй. Америк өвгөн хаан амьдарч байв. Хаашаа хэрхэн алга болчих нь энэвэ? Хийс үг гэдэг үг дахиадал олны амнаас унаж дарс шара аргаар хоолоогоо норгон цааш үргэлжлүүлэн хилцэх тусам хэргийн байдал бүрч ээдрээтэй болж ирлээ. Төдөлгүй бээлсэн чөдгөрийн тухай хав ойрын хүмүүсийг ярилцах болвоо. 7 хоног өнгөрл. Чиний аав барга цаг үргэлж бунханд байх болж үдийн зоогийн үеэрч тэндээсээ гарч ирэх болилоо. Цайзад ч ойр хавийн нут гаарч өнөө жигтэй үхлэр хүн үхэх болов. Манааны байрны хаалгыг төшүүлэн тавьсан хിവэрэ байхыг харвала тэнд амьдрдаг хүн эргэж ирээгүй бололтой. Хотоос ямар нэг албан бичиг ирж аавч нь 3-4 хоногоор хот явхаас аргагүй болов. Гэтэл аав ихч нь явсны маргааш дахиад л гай зовлон тохиолдлоо. Асууж лавалвал нэг иймэрхүү хэрэг болсон ачээ. Ажилчдын байранд өглөөний цай уусны дараа улаач өөрөө хэсэг нарлаж хэвтгэр болж агтчин герман мордоо усалж идэвхийг тушаасан юмсан ч. Өдрийн хоолны үеэр өнөө агтчин ажилчдын байранд үзэгдээгүй боловч хинч анзарсангүй. Харин үдийн хоолны сүүлээр шивгчдийн нэг нь сая агтны зүчээний тэрүүгээр явж байхад адуу янцгаалтан мордын туура тажигнах сонсогдлоо гэж ярьжээ. Германо залэг яаж төрөхгүй гэж байгаа нь тэрвэ гэж үглээд улаач агтны зүчээр рүү явснаа. Түн ч удалгүй туслаарэ. Туслаарэ гэж орилхон дуулдаж бусад зарц нарч ухасхийн араас нь очжээ. Захаасаа 2-р сарвчын дулаач гартаа ташуур барин зогсож өнөө герман хөлийнхэн дэргэд төрүүлгэ харан хэвтэж байж. Улаач зүчээнд орж ирээд герман овоолсон сүрэл дээр унтаж хэвтхийг хараад уур нь хурч цохоо тавбал цаадах нь үгсэн мэд өнхрөөд ирсэн гэж ярьж байлаа. Германыг зүчээнээс гаргав. Хүмүүсийн бараанаар мордч тайвширч харин талигаа чиг олсон сарвчны мордол ихэл айсан юм шиг хөх махан жижирч байлаа. Намайг дуудахаар нь явж очоод талигаа чин цамсны захыг сөхөж хүзүүг нь үзвэл шинхэн улаан шарх дуурайж байлаа. Герман хэдий үгсэн гэдэгт би эргэлзэхгүй байсан боловч зарц ажилчдын сэтгэлийг бодож сэхэн амдруулах яаралтай тусламжийн бүхэл арга хэмжээг авсны дараа талигаачийн хувцсыг тайлахыг тушааж цогцсыг анхааралтай үзвэ. Геркулес баатар шиг л эрүүл чийрэг бие хаатай залуу байжээ. Эсэргүүцэж татгалзах хинч байгаагүй тул цогцос задлан шинжилгээ хийж үзэхэд миний өрдийн ажигласан зүв болох нь батлагдаж манай Геркулес баатарын бие цус гих юм баг үлдээгүй байна. Намайг тэр цогцтой ноцолтож дуусаагүй байтал тосгоноос хэл ирж дахиад золгүй явдал болсныг дуулгалаа. Галуу хариулж явсан бяцхан охин үхчээ. Ээж нь охиныхоо өдрийн хоолыг аваад очтол охиноо бутны дор амьдын шинжгүй хэвтэж байхыг олж. Харин энэ тохиолдлын хувьд үхлийн шалтгааныг тусгаална тодорхойлох хэрэг юр байсангүй. Охиных нь цээжин дээр ногоон могой цагирглан хэвтэж байхыг ээж нь тун сайн харсан бөгөөд
түүнийг ордуу тавин орилоход өнөө могой бутан дунд шурган алга болсон гэнэ. Тэглэж гисэн охины ар гэрт очиж мөнгөөр туслах буянтай сайхан шалтак бодож олоод би охиныг үзгээр очлоо. Талигаж охиныг хизээний засаж янзлаад ширээн дээр хөвтүүлэн тавьжээ. Эхийг нь шалтак гарган төр явуулаад хүзүүнд нь зүүсэн альчуурыг сөхөн толгойг нь өргөж үзлээ. Өнөө муу ёрын шарха охины хүзүүнд байж байна. Айж сандарсандаа миний нуруугаар хүй төргөд ирлээ. Би солиорхон энэ үү? Эсвэл хэм үцхэн дээр үү? Шонжин би өрөөндөө нааш цааш холглоо. Нойр хулжиж хоолч идэх дураалга. Хүний хөлийн чимээ гарч үг яриа дуулдах бүр дахиад л нэг гай зовлон учирсан тухай надад хэлэхээр хэн нэг нь эрвүү гэж түгшсээр байв. Удаан хүлээх хэрэгч гарсангүй. Тогооч жаал нас баржээ. Төвнийг цэцэрлэгээс алим түгээд иргэд явуулсанд эргэж ирсэнгүй. Хөвгөөний цогцсыг би зохих журмын дагуу сайтар үтсэн боловч мөн л өнөөх хүзүүн дээрх шархнаас өөр юм олсонгүй. Тэгж байтал ашгүй. Аавчинч буцаж ирлээ. Болсон бүх явдлыг түүнд ярихад огт тоомжгүй. Гөндий хүйтэн байсанд би ихэд гайхав. Тэгэхээр нь би нас барсан хүмүүсийн хүзүүн дээрх өнөө аимшигтай шархны тухай өөрийн тамгийг хэлдэл тэр ёрдөөл. Аа, талигач хатныхтай адилхан шарх байгаа юу? Гэж хэлчгээд буунхнаа сахих гээд яваад өгвөө. Би ч аимшигт онсох тааврын учрыг ганцаараа л олох болж байх шиг байна. Вилава, удаан тэсэхгүй байсан бизээ. Гэтэл миний аз болж чамтай хамт Нюрнбергэд үлдэх байх гэж бодож байсан Петро эргэж ирлээ. Петро цайзаас яваад удаагүй хэдэж энэ богинохон хугацаанд маш их өөрчлөгдөж, хөгжилтөө цайлган ир байснаа дууга дүмбийсэн зожиг нэгэн болжээ. Ажилчдын байранд Петро гэрхэд дүүнд манайхан тохиолдсон гай зовлон зарцнар тоочин яриад эцэст нь өнөөх Америк өвгөн алга болсныг баяртайгаар дуулгач. Тэр өвгөн ерөөсөө хүн биш, бейсэн чөтгөр байсан байх гэлцжээ. Зарим нь Америк өвгнийг буунхны хаалганы өмнө зогсож байгаад гинэд алга болохыг өөрийн нүдээр харсан. Харин тэр хаалга нь ер онгойч харагдаагүй гэх ач. Бас зарим нь өвгнийг сарсан баг байхаа шиг эгц хатан хан руу авирахыг харсан гэж байхад нөгөө зарим нь тэр Америк өвгөн харсаар байтал хар муур болж ховорсон гэх ач. Америк өвгнийг луу болж ховорхыг нь харсан хүн ч бас гарч ирлээ. Тэгэд луугийн тухай маргалдаж гарлаа. Зарим нь лууг сүултэй байдаг гэж боддог бол зарим нь том чихтэй гэж, бас зарим нь могоотай адил нөгөө зарим нь шувуутай адил хэмээ маргаж маргаж эцэснэ. Луу юм чинь луутай л адилхан байх ёстой гэж тогтлоо. Петро бүгдийг нь муусан тэнгүүд гэж хараагаад өрөөндөө орчих. Маргааш өглөө нь Петро аавтач нь удаан ярилцлаа. Чухам юун тухай ярьсныг нь харин хинч мэдсэнгүй. Юутач Петро автачны ярилцаж гарч ирээд хоёр ажилчныг нэр зан дуудаж Америк өвгний амьдарч байсан манааны байрыг нурааж хай химээн гүнтний нэрийг барин тушаалаа. Цаад болон дуртай дургүй үгэнд нор. Дээврийг нь хуулж хаяад ханыг нь нурааж эхэллээ. Манааны байранд хинч суудаггүй байснаа өдрийн нарны хурц гэрэлд бүр тодорхой мэдэгдэх ач. Тун удалгүй өнөө байшингаас ямтантай жижиг тоосхон пишин л торож үлдлээ. Бүх сайн хивээрэ байсан дүнс банзыг нь түлээний мод болгон хөрөөдөд тэргэнд ач гэж Петро тушаалаа. Мөн чулуучин дуудаж тоосхыг нь хайрлахгүйгээр пишин яндан нурааж хай гэж тушаажээ. Яндан нурааж байх үед чиний эцэг бид хоёр бунхны үднээс хараад зогсож байсан юм. Яндан дотроос нэг хар том сарсан баг баха нисэн гарч ирээд шуудхан биднийг чиглэхэд би тайгаараа далайн цогхыг завдвал өргөж огцом эргээд цайцын хан хэрмийн цаагуур орж алга боллоо. Хараач муу золигч нь энд үүрлчихсэн байж шүү гэж чулуучин үгэллээ. Чиний ээжийг өнгөрдөг өдөр цээжин дээр нь суусан байсан харс сарсан баг баха хаанаас гараад ирснийг би тэгэхэд ойлголоо. Сарсан баг баха цагаан цайвар юмн дээр суух дуртайг бүгд мэднэ. Талига жахатны цагаан хувцанд татагдж тийм суусан хэрэг байж шүү. Харин юрдийн сарсан баг баха саарл өнгөтэй байдаг атал тэр амтан яндан дотор үүрлснээсээ болоод хөө төртөг болсон тэр бизээ.
Тэрхтээ түлэг Петро сүмийн хашаанд буулгуулахаар явуулж, сүмийн түлшний хэрэгцээнд зориулан гүнтний явуулсан бэлэг болгон хөргүүлжээ. Пэшингийн тоосхийг бүр холхээр аваачж хайж. Манааны байр байсан талбайг Петро өөрөө тэгшилж янзлан, түүгээр тойрч явахдаа амандаа ямар нэг юм шивэгнэж байлаа. Маргааш нэг үзүүрийг нь гадас шиг шовхлон хурцлсан улиас модон том загалмай тосгоноос авчирч нөгөө талбайхаа гол дунд босгов. Петро тэр талбайг цэцгийн мандал мэт засаж зарц ажилчдын шоол жинийхийг огт тоолгүй дээр нь сармс тарилаа. Энэ бүхэн ямар учиртай юм бэ гэж намайг асуухад аавч нь гараа сэгсрэн тохоод цаадхаа мөрөөр нь орхи гэлээ. Түүнээс хойш хэдхэн өдрийн дараа аавч нь шатар бууж аваад хальт гишгэн хөлөө гэмтээлээ. Уг гэмтэлн сэтгэл зовоод байх зүйл биш байсан хэдий ч цаг үргэлж чийхтэй бүгчин буухам цууч хоолтой хоолгүй байснаас биеийн доройтож хэд хоногоос хэвтүүлэхээс өөр аргагүй болов. Тэр өдөр үдийн хоолны дараа би аавт чинь сонин уншиж өгөөд сууж байтал зарлаг хөвгүн ирж намайг доошо буугаад ирээч гэж хүслээ. Бэ өвчтнийг Пепагийн гарт үлдээгээд цэцэрлэгт бууж ирвэл тэнд бөөн үймэ сандран дэгдэж. Цэцэрлэгч хийдэг Павел химэх залууг ухаангүй хэвтэж байхад нь хүмүүс олоод гар дээрэ дамжлан авчирчээ. Тэрээр зовиуртай аяархан гиншин яолж одоо хариугүй үрд дуугаа хураахнуу да гэмээр байв. Түүнийг өөрийн имийн сангийн өрөөнд оруулахыг тушааж өөрийнхөө туслахаас бусад зарц нарыг бүгдийг нь гаргалаа. Өвчтнийг үзвэл мөнөөхөл гайтай шарахнаас шинхэн цус гарч байв. Тэгмэгц би үхэж буй хүнийг ядахна. Ганц цагч билээ сэхийхийн тулд ангаахын шинжлэх ухаан огт зөвшөөрдөггүй. Хуулиарч бас хоройтой арга хэрэглэхээр шийдлээ. Нууцын хөшгийг өчүүхэнч боловсөхөж үзэхийн тулд тэгсэн хэрэг билээ. Өвчтөнд хүчтэй цочроох үйлдэлтэй им амаар нь цутхан өгөөд түүнийг өндөр дэр налуулан суулгатал ямар тач нүдэн ээл. Ухаан орох анхны шинж тэмдэг илэрч эхэлмэгц би асууж шалгаж эхэллээ. Өвчтөн ихэндээ үл ойлгогдох зүйл бүвтнэж байснаа яванда улам бүр ойлгогдохоор тод ярьж дараах зүйлийг надад хэлв. Нэгэнт тогтсон заншлийн дагуу үдийн хоолны дараа бүх ажилчид нэг цаг амардаг юмсанч. Тэрээр хуас моддын дор хэвтэн нойр хүрээгүй тул салхины нүүхүүлсийг ширтэн төрлөх тосгоноо дурсан байтал нэг бяцхан хөвөн цагаан үүл нар халахлах шиг болж таатай сайхан сэрүү өргөд иржээ. Тэгээд хартал нөгөө үүл хэдийн цагаан хувцастай хүүхэн болон хувирч талигач ахаатн дүрээр байж байна гэн. Үсээ сул асган задгаа тавьж толгоод цэцэг хатгажээ. Залуу үсрэн босхыг завдтал ахаатн Павелиг бүү хөдөлгөж гараараа дохоод өөрөө дэрэгдэн өвдөг сөхрөн суугаад улам ойртсоор нэг гараа толгоо дээр нь нөгөө гараа хүзүүн дээр нь тавьж наалдан ирчээ. Надад хачин сайхан байсан гэж хэлээд өвчтөн инээмсгэлв. Жижигхэн хөөрхөн гар нь цэвхүүйтэн байсан. Хатантан миний нүд рүү ихцлэн ширтэж нүд нь хөлгүй гүн нуур шиг ёроолгүй эргүүлэг шиг л байлаа. Гэтэл бүх би эвгүй оргон гүзөө өвдөж би нүдээч нээж чадахгүй болсон. Дараа нь бүх юм эргэлдэж би хааныг тийш хөвж байх шиг санагдлаа. Ахлагч намайг дуудан Павел, Павел гэж хашгирахыг сонссон боловч би сэрж чадахгүй байсан. Миний цээжин дээр авсны зузаан банз дараад байх шиг болж амьсгаач авч чадахгүй болж залху хог чамайг ажлаас чинь халаад хайчихи гэж ахлагчийн дуу дахин сонсогдсон. Тэр даруй би нүдэнэ харвал хатантан миний дээрээс тонгойсон янзаара. Харин нүднийх нь харц өмнөх шиг инхри дотн биш. Харин хорсол занлаар дүүрэн гялалзаж уруулан цусан улаан болсон байлаа. Надаас нүд салгалгүй ширтэж гинэд ухарсаар нэг мэтгэл алга болсон гэж ярьж байснаа. Павелийн дуу соларч хэл аман эдэрсээр дахин ухаан алтлаа. Өвчтөнд дахин би сэргээш үгүй гэж бодсон ч үгүй. Угаса хангалттай хийг мэдж авав. Өвчтнийг туслахынхаа мэдэлд үлдээгээд би цэцэрлэг рүү яаран гарч хадан хисааны эрмэг дээр очлоо. Миний дотор давчдаж уудам задгай газар
зэнгэг агаарт гарах гэсэн хэрэгэлч. Жаахан байж байтал Петроч миний араас ирлээ. Хэсэг зуур хин хин нь юуж дуугарсангүй. Энч дахиад л өнөөхийн хийсэн хэрэг байхаас зайлахгүй. Химэн Петро хэнд ч тухайлан хандалгүй. Гав ганцаараа ярьж буй мэт хэлв. Чи өнөөх гэж хэнийг хэлж байна вэ? Гэж би баярлан асуухдаа Петро надад тус нэмэр болох хүн гэдгийг зөнгөөрөө мэдэрч байлаа. Мэдэж хэрэг тэр муу Америкчд гэрэг л хэлж байна. Петро минь энэ тун ноцтой хэрэг шүү. Бодож санаж буйгаа надад яриач. Та өөрөөч миний бодож буйг л бодож байгаа биз дээ. Павлийн хүзүүн дээр өнөө шарах байна уу гэж тэр надаас асуув. Байна. За яах вэ? Биери та сонсогдсон. Тэр Америк хүнийг анх ирэхэд хөөрхийн нээти түүн рүү ухас хийхэд л энэч сайны тэмдэг биштэй гэж миний зүрх рүү нэг юм ёг хийгээд явчихсан юм. Талигачиг авчирсан хэрнээ загал майлан залбирахч үгүй. Хачин улаан нүднийх нь харц юр тогтож өгөхгүй. Ээш тийш гөлөлцөд нэг л биш байсан. Түүнээс хойш би түүнийг ажаад байхад ямар тач нэг л бишээ тэр. Сүмд ч очихгүй. Дуган руу ууж шагаахгүй. Буйн номын газраас цэрвдэг нээлт байсан хэмээн Петро ярьж эхлэв. Хүн амтантай ч дуугарахгүй. Тэр манааны байрандаа ганцаараа л суудаг. Гэрэлж асаахгүй. Яндангаас нутаач харагддаггүй бодоход галч төлдөггүй байсан байх. Тэгэд бас юу ч идэхгүй мөртөө улам тархлаад л өнг зүс ороод байдаг. Юутай жигтэй хэрэг вэ? Гэтэл хүмүүс араараасаа үхээд л байдаг. Эмч нар болохоор үгсэн хүмүүст цус бараг алга гэж яриад байсан. Таач бас тэгэж хэлж байна. Тэгэд миний толгойд энэ өвгөн ёстой бэйлсэн чөтгөр юм. Манайхны ярдгаар босоо оролын юм байна гэсэн бодол төрсөн. Өгсөн хүн болшнаасаа босож ирээд амьд хүмүүсийн цусыг сордог болохыг босоо оролон болох гэж ярьдаг юм. Би тэгэд өвгөнийг өмнөхөөсөө ч илүү дагаж мөрдөх боллоо. Гэт Петро хэсэг чимээгүй болов. Чи тэгэд юу олж мэдв? Би үнээс өөр юм олж мэдэж чадаагүй дэл хамаг учир зовлон байгаа юм да эцэг минь. Түүнийг хар хэрэгээ хийсэн газар нь Эдмурийн баримттай барьж авч огт чадаагүй юм. Зайлтай гарч өгөр юм да. Элдв аарсаар зүйлс ихийг олж мэдсэн боловч тэрний хэрэг гэж юу байх вэ? Хэн ч итгэхгүй гэж Петро урамгүйхэн өгөөлөв. Харин талигач ахатан л ганцаараа ажиг сэжиг аваад Карлог эндээс аль болох хол аваач гэж гуйж говшаад байсан болов уу да. Тэрнээс биш 7 настай хүүхдийг тэр хол газар сургуульд явуулна гэж юу байх вэ? Химэн Петро яриагаа дуусгаад дахиад л дуугаа хураа. Намайг буцаж ирэхэд хатан авхаа хэдийн өөд болсон байсан. Энч бас өнөөхийн хийсэн хэрэг юм биш биз. Эмчээ, та намайг бодвол ээш тийш яваагүй. Эндээ байж байсан хүн юу бодож байна да? Би дуугүй өнгөрсөн нь дээр гэж үзв. Петро цааш үргэлжлүүлв. Өнөөхийг улаас модон гадаас сармисны үнрээс айдаг гэдгийг би эмэгдийн үгнээс мэдж авсан юм. Улаасан гацаар биеиг нь нэвт сүлбэд газартай хатаж орхивол ахиад босож ирдэггүй юм гэн билээ. Харин сармисны үнэр бол арц утлахтай адил муу ёрын эмийг үлдэн хөөж ирсэн газар руу нь буцаадаг гэнлээ. Мөн эмэгд хөгштийн ярснаар бол ороолон бүр хүний нүднээс далд хорогдох газартай байдаг. Өдөр болохоор тэндээ үхсэн мэд хэвтэж байдаг гэн. Эзэн тэнгэр тэднийг тэгж шийтгсэн юм гэн билээ. Харин хоногийн бусад цагт араатан жигүүртэн амтан болж аль дуртайгаараа хувилж чаддаг гэн химээ. Петро 77 үгдэлгэж гарлаа. Би манааны байрыг нураалгаж модыг нь сүмийн түлшинд өгсөн. Улиасан загалмай газарт шааж босгосон сармис удахгүй цэцэглэн. Харин өнөөгч нь Твивэс эрл байна гэж өвгөн гонигтайхан өгүүлв. Тэгэд одоо яах вэ? Тэр чөтгөр Америкаас эленц гүндний шарилыг хараал шингэсэн совдн зүүлтний хамт авчирсан нь манай гүнгийн хатан ахатны өвчний шалтгаан болсон юм биш биз? Энд нэг учир байна уугүй юу? Та үнийг юу гэж бодож байна вэ эмчээ? Гэт Петро намайг сорих мэт ширтгэд. За бүү мэддэ гэж хэлээд би мөрө хавчлаа. За би нэг иймэрхүү юм бодоод байна.
Эленц гүндний чулуун алсан дээр модны ураар загалмаа хийж тавь. Бас тойруулаад энд тэндгүй сарим сүлгий. Энгвэл сайн гэж ярьдаг юм. Харин та бунхныг зөвхөн Петро цэвэрлэж байх болно. Бусад хүмүүс тийшээ орж болохгүй гэдгийг бүх зарц ажилчдад гүндний нэрийн өмнөөс хэлж өгнө. Эстигвэс саваагүй амтад миний тэнд тавьсан юмнуудыг гаргаад хайчихж магадгүй. Бас элдв яриач гарч мэднэ. Тэгэд ч энэ бүхнийг маш нууц байлгахгүй бол өнөөгч нь гадарлаад арилаад өгч магадгүй. Би ээч хэлсэн ёсоор нь болгоё гэж амлал. Петроч загалмай хийх ажилдаа идэвхийлэн орлоо. Тэнхүү Петрог бэлтгэлээ базааж байх цаур тосгоны хоёр хүүхэд манайд өдрөр ажил хийдэг нэг ир нас барлаа. Эцэст нь бүх зүйл бэлэн болж цайзын бүх зарц ажилчид шөнийн цэвэрлэгээ хийгээд завгүй байх үеийг тааруулан нар жаргах үеэр Петро бид хоёр буунханд орж тэрээр урд ярсан осороо загалмай тавьж эн тэндээс нь сармс хэлхэ зүйлээ. Тэгэд энэ бүхэнд гүндний анхаарлыг хандуулахгүй тулд авсыг хар одон чуугаар бүтээвэ. За тэр хэрхэн гаслан яолж байгааг нь сонсож байна уу? Химэн Петро хэлэхэд сайтар чагнаад үзвэл хаан юу дуугараад байгааг тодорхойлоход хэцүүч нээрэл нэг юм дуугараад байх шиг байла. Гэхдээ бунхны яндан юм уу? Эсвэл агаар жуулалтын үхээр салих үгх нь сонсогдсон тэр байлгүй чи. Петро сонсон хэрэг амжилттай бүтэн гэдэгт огт эргэлзэхгүй. Хөгжилтөө сэргэлэн байла. Харин надад цааштай болох бүхнээс айж болгоомжлох үндэслэл их байв. Гэтэл тэр шүү. Гүндний ховын зарц ам өргөдлээ. Төвний горон дотор амьсгал хураах гэж байхад нь олсон бөгөөд тэрээр ердөөл хатантан хатан гэж л шивнэж амжжээ. Зарцнаар болсон явдлыг шүүн хилцэж байх цаур Петро ирж талигачийн толгойг өргөж үзээд дуу алдан өөрийн ирэхгүй шалан дээр суун тусахдаа царайн цэрчиг цагаан болсон байв. Тэнхүү Петрогийн айж болмогдсон муурч унсан нь манай зарцнарын сэтгэлийн төгшүүрийг туйлд нь хүргэсэн сүлийн тусал боллоо. Олонх нь хөөрхий Петрод туслахын оронд тасалгаанаас зүгтэн гарч нэг цагийн дараа гэхэд нэлээд хэдэн хүн халагдах хүсэлтэй гаргалаа. Орой болоход өдрөөр ажилдаг ажилчид чи явадаг гов. Энэт хөр дуу хуур дуурсгаач болж зарцнар хоорондоо ямар нэг юм шивнэлтэн үгсэн хэлцээд байх бололтой. Дахиад нэг л хүний ам өргөдвөл бид зарц ажилчидгүй үлдэх нь тодорхой байлаа. Нойдо, энэ бүхнийг сонсоод хичнээн гайхалтай сонин байгаач гисэн одоо бүгдээрээ унтаж амрах хэрэгтэй. Шөнийн хоёр цаг болж байна. Манай нөгөө ороолонгууд бийсэн чөтгөрүүд одоо наргаж зугаацж хэдийн ханаад дуг нойронд дугжирч хэвтээ биз гэж би бодож байна. За, би лав явж унтах минь гэж вэйсэн шийдэмгийнхэн хилээд босвоо. За тийм бол маргааш хүртэл хүл ээ дээ гэж зочдын нэг нь хэлэхэд битгий санаа зовоо. Карл Иванович үлгэр туйлсаа аваад зүгтээд алга болчихгүй хэмээн имж аль альва. Харин та энэ бүхнийг үлгэр домог гэж бодоод байгаа юм уу гэж Жорж гайхширан асуувал, Жорж минь дээ, чи хэрв үүнд эргэлзэж байгаа бол ёстой балчир хүүхдэрэй байна гэсэн үг дээ хэмээн нэг өвгөн хэллээ. Удаах өдөр нь маш хөл хөөртэй өнгөрлөө. Морь унцгааж, олонх нь ой модоор зугаалan залуучууд хүч тамирын дасгал хийж барилдацгаар. Өчигдөр оройн уншсан зүйлс хэнийч санаанд орсонгүй. Оройн ядарч үлссэн ч гэлээ сэтгэл тэнүү хүмүүс хооллох танхимд цугалцгаава. Элбэг дэлбэг оройн зоогийн дараа бүгд Карл Ивановичд хандан нөгөө үлгэрээ гүйцэн уншиж өгөхийг хүслээ. Өрдөн зочдын ийм хүсэлтийг урайлахын хүлээж авдаг байсан өвгөн харин энэ удаа сүнхээ арайхийн аваад удаан гэгч нь уудаллаа. За, та өнөөдөр биднийг ямар гэгч дими бала ямар дайлах гэж байна да? Гэж Вейсэмчиг асуухад өвгөн дуртай наргүй цүнхээ хаах зур. Тэгвэл ер нь өнөөдөр уншихаа болох уу? Гэж баярлан асуув. Оо үгүй үгүй, бид төгсгөлийг нь сонсомоор байна шүү дээ. Гэж залуус эсрэг үцлээ. Карл Иванович та бүх зарц ажилчид айсандаа цайзаас зүгтэн одлоо гэд зогссон хэмээн Жорж сануллаа. Карл Иванович гүнээ шүүрс алдаад үргэлжлүүлэн уншиж эхлэв. Алфад бичсэн захидлын үргэлжлэл. Оройн Петро хараал идсэн бийлсэн чөлгөрийг мөшгөн барьж авахаас нааш бунхны үднээс алхамж холдохгүй гэж мэдэгдэв.
шөнө нь нам гүм өнгөрвөө. Маргааш өглөө онч тэр, өдөрнч тэр Петроп онхны үүднээс холцсонгүй. Тэр бээр ердөө зүсэм талах төдийг надаар дүхүлвэ. Удаах өдөрнч мөн элдв адал явдалгүй тайван өнгөрлөө. Ахиад нэг хоног өнгөрөв. Энэ сайн дурын харуулыг яах билээ? Дан талхаар голоо зогоож ядаж унтах ч үгүй юм. Петро энэ янзаараа удаан тисэх болов уу? Бас нэг хоног өнгөрлөө. Түүнийг яаж ч ятгаж учирлаад тусыгээс олов. Би зөрүү дөвгнийг өнөө шөндөө зөнд нь орхиод маргааш өглөө нойрны юм дарсанд холиод өгчхийг гэж шийдлээ. Нойрны юм ахиухан тунгаар бэлтгээд өрөөндөө сууж байтал шөнийн 2 цаг боллоо. Гэнэт Петро гуйвж тавьсаар миний өрөөнд орж ирэв. Нүүр царай нь үгсэн хүнийх шиг хувхаа цайж ус өрвийгөөд хамаг биеийн салган нь чижирч байлаа. Сандал дээр лаккийн суугаад учир зүггүй мэгштэл уйлж гарав. Эрүү аман дагждал чичрээд эхэлж хэлсэн хэдэн үгийг нь би ойлгосонгүй. Гагцгүй. Гүнгийн ахатан яасан аимшигтай юм бэ? Манай ахат нь тэнд явж байна. Үхтэл. Гэхмэд хэдхэн үгийг арайхийн ялгаж сонслоо. Тайвшраа Петро. Тэгэд бүгдийг дис дараагаар нь яр. Би ч бас өнөө Америк өвгөн шиг харин манай гүнгийн ахат нь лүүнд буруутай байх гэж бодож байсан юм. Химээн би өөрөө аль болох тайван байхыг хичээх зур хэллээ. Ариун сахиусан тэнгэр шиг манай ахат нь цус сорогч ороолон болчих гэж дээ. Химээн Петро хэлээд дахин цөрхөртөл уйлж эхэллээ. Сэтгэл нь баахан тайвширсны дараа Петро ингэж ярав. Өнөө шөнө мөн л урдын адил бунхны өдөөс харсан вандан сандал дээр суугаад хаалганаас нүд салгахгүй сайхан сууч байж. Тэр хаалганы түлхүүр Петрогийн өөрийнх нь халаасанд байсан ажээ. Сартай шөн болж юм бүхэн элхэн харагдаж байжээ. Нэг харсан чинь үүдний тэнд манай гүнгийн ахатан зогсож байна. Гойлын цагаан даашин зөмсөж үсээ задгаа мөрөн дээрээ задгаа тавьж толгойдоо цэцэг гатхан алмаз эрдэн гялалзуулж. Яг л амьд ахуйдаа бүжиг наадамд явхаар гойдог байсан шигэ гойжээ. Тэрхэн зуур би ахатны үхсэн гэдгийг мартаж орхиод ухасхийн очиж. Ээ ахатан минь гэвэл тэр над руу ээлдэгхэн хараад. Петро чи намайг юунд дагаж мөрдөөд байна вэ? Гэж хэлэхдээ би сая сэхэ орж түүний нас барсныг гинэт санаад огол харан зүгтвэл. Намайг тайван орхиодог. Би ч чамд гим хор хийхгүй гэж ээлдэг зөөлөн дуугар хэлсээр гатантан миний араас даглаа. Ээ бурхан тэнгэр минь. Та аль хэдийн нас бараад бид таныг оршуулсан шүү дээ. Би үхсэ. Гэхдээ амьдал байна. Над бүү саад бол гэж хатантан хэлээд намайг гараараа түлхэн замааса зайлуулахыг завтлаа. Би түүнийг загалмайланд залбирал унших гэтэл тэр над ухасхийн дайрч миний мөрнөөс зууран авлаа. Нүүр царай нь танихын аргагүй өөр болж харц нь хорсол занлаар дүүрэн гялалзах бөгөөд чихтэйхэн их хүч тэнхээтэй аж. Би гараас нь молторох гэд барсангүй. Юу юугүй унах нэ. Бид зууралдан ухарсаар нөгөө сармис тавьсан талбайд дулж ирв. Бээч загалмайн ёроолд тэглэн унаж гаднад нь намайг дараа тавлаа. За ингээд л хоолойгоо тасгаад зулдгийн байж гэж бодлоо. Ашгүй бурхан тэнгэр өршөө. Сармисны үнэр авангуут ахайтан босон харайж муухай орилсоор алга болов. Би үхэлцгээ хагартал айж хөдөлж чадахгүй удаан хэвтлээ. Тэгээд арай хийж нэг юм босоод шууд тань дээр ирлээ эмч минь. Одоо бид яадаг хэрэг вэ? Би ахатныг улайсан гадсаар нэг сүлбэх нь битгий хэл өөдөөс нь гар далаач чадахгүй шүү дээ. Гэж хөөрхийн үнэнч зарц шивэгнээд дахиад л ойллаа. Петро бид хоёр цаашид хэрхээ тунгаан ботсоор үүр цайлглаа. Цайцхийгээ тосгоныг оролонгуудаас авран хамгаалахын сацуу. Гүн ноёнтон болон түүний хүү Карлогийн нэр төрийг сэвтээхгүй тулд ард олны дунд ахатны нэрийгч авч гарах хэрэгтэй байлаа. Биднийг юу ч шийдэж амжаагүй байтал улаачийн 10 настай бяцхан хүү үгсэн тухай хэлэрлээ. Харин түүний дараа зарц ажилчид ээлж дарааллан халагдах хүслээ илэрхийлээ. Бүгдээрээ л манай цайз муу юм шүглсэн байна гэх нэг л шалтгаан хэлцгээх аж. Бүгдийг нь халж явуулахаас өөр аргагүй боллоо. Өөр очих газар таних хүн огт байхгүй. 2-3 хүн л үлдв. Сэтгэл зөргөө чангалан байж танаа эцэгт болсон бүх явдлыг дуулгахаас аргагүй боллоо. Би болсон бүх явдлыг ихэд болгоомжлон байж баг багаар түнд ярьлаа.
Харин энэ удаа тэр ажиггүй тайван шахуу байсанд би бүр гайхаж хоцорлоо. Зөвхөн энэ явдлыг Петро бид хоёроос өөр хэн мэдэж байгаа болохыг асууж, өөр хэн ч мэдээгүй болохыг дуулаад санаа намрав. Талигачийн аимшигт нууцыг тэр хизээний мэдэж байсан бололтой байв. Мэдэж байсан бол одол олон хоногор бунханд сууж байдаг байсан юм бол муу да. Гүнтэн цайзад байгаа морд үхэр тэргүүтэн амьд амтан болохыг, өөрөөр хэлбэл арчилгаа маллахаа шаардах бүхнийг нэн даруй худалдахыг тушаагаад ордны бүх өрөө тасалгааг төгжүүлж зарц нарын гарыг чамгүй цайлган шагнаад тарааж явуулав. Дараа нь гүнтний тушаалаар ойролцоо хотоос өдрийн цагаар ажиллах хөлсний ажилчид ирж дотор нь хос авс тавих шин бунхан хадан хисаан донд яаралтай барьлаа. Санвартн ч урж зүрхэлсэнгүй. Нар мандаж тосгоны зүгээс сүмийн хонхны дуу өглөөний цэвэр цэнгэг агаарт өртөөлн сонсогдох үеэр бэд хідүүлээ ахаатны шарилыг хадгалсан авсыг хуучин буухнаас цөөн шин байранд нь аваачиж хадан хананд битүүлэн оршуулж байдаг арга чаргаа хэрэглэн нууж талтлав. Түүний дараа чиний эцэг Петро бид хоёрыг дуудаж энд болсон явдлыг хэнд ч хэлэхгүй гэсэн аимшигт андгаа тангарах биднэр өргөллөө. Гүнтэн Петро бид хоёрт насан туршид хангалттай хүрэлцэх хөрөнгө тасдаж өгсөн. Петро өрийгөө цайцад үлдээхийг аврал ирэн гуйж гүнтэнтэй хамт тэндэ 15 жил амьдарсан юм. Чамайг болон цайцыг цаашаад хэрхэх бодолтой байгаагаа бидэнд огт хэлээгүй билээ. Өөрийг нь ч огт санаандгүй байтал үхэл аваа дотлоо. Бид гүнтнийг түүний өөртөө бэлдсэн шин бунханд хөдөлүүлсэн юм. Петро амлсан ёсороо Ром орхоор явган явж харин би гертэ буцаж ирсэн билээ. Карло минь, одоо чи явж үз. Би чиний төлөө андгаа тангаргаа нэцлээ. Одоо намайг тайван орх гэж өвгөн хилээд тэргүүнээ гоних цаая бүхийлгөхөд би гараад явлаа. Энэ шүнийг би хаан хэрхэн өнгөрүүлснээ би огт санахгүй байна. Яваад л байсан, яваад л байсан. Үүр хаярах үеэр би чамд бичид сууна Альф минь. Энэ бодол оюунаа жаахан ч гэсэн зэгцэлж багч болов таймширч нөхцөл байдлыг тунгаан эргцүүлэх сүүлчийн арга болоод байна. Энэ юу болоод байна вэ? Би солиорох нь энүү? Миний сонссон бүхэн бас тэр эмч өвгөн бүгдээрээ миний сэтгцийн өвчтөд тарихны дэмэрэлтүүд юм уу? Эсвэл өвгөн эмч бодтой оршин суугаа байгаа хэдий ч тэр өөрөө нас дээр гарч зүнөөд солиорчсон юм болов уу? Өөр эсвэл энэ бүхэн амьдралын аимшигт үнэн юм уу? Тэр нь ямар үнэн гэж? Би цус сорогч ээжийн хүү гэдэг үнэн. Үгүй ээ, солиорсон байх. Ер нь аль дуртайгаараа л бод. Айда, чи яагаад энд надтай хамт байсангүй вэ? Намайг хөндлөнгөөс харан үнэн байдлыг хэлэх байсандаа Альф минь. Найзыгаа авраач тэ. Эмч өвгөний үгэнд итгэх нь солиотой хэрэг гэдгийг мэдэж байгаа мөртлөө би итгэхэд байх юм. Яагаад тэр юм бол? Өвгөний хэлсэн үгийг би хэрхэн эцааж үг үсгэх вэ? Үнэн бодит байдал нь чухам хаан дусаж, санаанаасаа зохиосон нь хаанаас эхэлж байна вэ? Ямартай ч яг бодиттой болсон үйл явдал шиг учир шалтгааны нарийн шинжээр холбогдсон байна. Ээ бурхан минь, Рита гэж нэг хүн байна. Би түүнийгээ бүр мартаж орхижээ. Рита минь одоо яах болж байна вэ? Би одоо түүнтэй гэрлэж болох уу? Тэр бүсгүйг өөрийн золзаая муутай амьдралдаа татан оруулах эрх надад бий гэж үү? Үгүй ээ. Түүнийгээ нутаг буцаая. Харин яаж буцаах вэ? Түүндээ хэрхэн хэлж яаж тайлбарлах вэ? Энэ явдал түүнийг минь цосгүй алж, нэр хүндийг нь гутааж өрхөнө. Үгүй ээ, үгүй. Ингэж болохгүй. Одоо тэгээд яавал зохих вэ? Арга чарга юу байна вэ? Альф минь, хүрэлцэн ирж надад туслаач.